ойлгомжгүй болчихно. Тэр хуулийн эсвэл одоо авчирж ирэх бушуухан хүчингүй болох. Биднийг ингээд нэг эсвэл энийг үгүй л энийг гэдэг нэг ийм заавал тийм бацаан тавьчих хэрэггүй л дээ. Тэр хууль нь хэрэгжих боломжгүй мөл эхлээд тэр хуулийг хүчингүй болох. Тэгээд хуульгүй байжгаад бид нар тэр хуульгүй байлаа гэд бид нар өнөөдөр зохицуултгүй болцсон юм биш. Амьдрал явдгаараа явж байгаа, ажил явдгаараа явж байгаа. Тэгээд энэ хуулийн дээрээ духтаа ажиллая. Хоёрдугаарт нь одоо энэ байж байгаа эрс мэрцээ та нар харж байгаа. Би одоо энийг одоо дахин хэлээд байна л да. Одоо дараагийн хэлцүүлэгт нь би орохгүй байхаас өөр арга алга. Яагад гэвэл би та нарыг эсвэлдлэрээ дэмжиж, та нарыг энэ хууль ус үлдлийг нөгөө хүмүүсийн өмнөөс төрийн эрхэнд халдж байгаа үлдлийг дэмжиж сууж чадахгүй. За гуравдугаарт нь ер нь төрүүн хэлж ийн л да. Энэ захиргааны ерөнхий захиргааны байгууллагын тогтоосон хэм хэмжээ актыг зөрчсөн. Захиргааны байгууллагаас тогтоосон журам дүрмийг зөрчсөн. Энэ үлдлийг л одоо амьдаа зохицуулаад байгаа юм шүү дээ. Тэгэхээр бүх тэр акт журам зөрчсөлтийг нийлүүлж нэг дор хийж хагаад одоо ингээд нэг энэ бол гимт хэрэг биш учраас тусдан шийдье гэх юм бол энэ нилээн ноцтой асуудал үүснэ л дээ. Ялангуяа захиргааны ерөнхий хуулиараа бол энэ чинь захиргааны акт гаргах журам дүрм гэд нилээ нарийн гарцсан. Дээрээс нь тэр гаргасан журам дүрмийг хэн хянадгийг, хэн хэрэгжүүлдгийг, хэн хариуцлагажуулдгийг бас хуулийн дээр тодорхой байгаа. Гэтэл шууд хөндлөнгөөс орж ирээл шүүхээр гээд нэг бүөн шүүхийн шийдвэртэй хүмүүс, бүөн шүүхийн үүдэн дээр суудаг хүмүүс ийм одоо явцуу байж болохгүй. Бүх зүйлийг, бүх хөдөлгөөнийг ер нь бол шийднэ гэдэг бол энэ бол бас амьдрал биш л дээ. Монгол улс болоод исэн юм а өнөөдөр болохгүй байх гэж юм шиг яваад иж болохгүй байна л да. Ягаад гэвэл болохгүй байгаа юм нь яг хаана байгаа. Тэгээд бид нар харин байгаа юм сайжруулмаар байна шүү дээ. Тэрнээс шууд үгүйсгээд цоошин юм турших гээд байгаа. Тэгээд нөгөөдх дээр ядаж бэлтгэлгүй. Өнөө төрүүн хэлж ээ л да. Тэр тайлбар дээр эрүүгийн захиргааны шүүгүүд тус тусдаа адилхан ингэ шидээд байсан. Одоо баг тэрүүгээрээ дахиад явах юм шиг гээд. Тэгвэл ингэ зөрчлийн гэж хэж яах юм? Шүүгч нөгөө дагансан байна гэд бид нар чинь дагансан шүүхээ гаргаад захиргааны шүүгчнэрээ тэр үтгэл дээд шүүхтэр хүртэл тавхан одоо шүүгчийн бүрэлдэхүүнтэй бие биенийхээ юмд оролцохгүй гэж байж шээ. Тэгэхээр энэ зөрчлийн чинь шийдэг дээр нөгөө ачаалал чи өөрөө төвөгтэй болноо. Зөвхөн гомдол гаргах, зөвхөн маргаан үсгэх ингээд цаашаага явах юм болоо шүүхээр явж болно. А тэр прокурорын хувьд бол мэдээж хэрэг бүртгэлд үүсэж байгаа бол үндсэн хуулиараа хэрэг бүртгэл мөрдөн байцаалтын үйл ажиллагаанд хяналт тавина гэдэг утгаараа захиргааны хэрэг бүртгэлтэнд хяналт тавьж болохгүй гэсэн юм байхгүй л дээ. Тийм учраас зүгээр оролцох оролцоонуудын тодорхой болгоод явахгүй бол гой юм яриад тэгээд тэрэнд нь ямар төсөв байхгүй, санхүү байхгүй, боловсон хүчин байхгүй, хамгийн гол нь эрхийн ухамсарын төлөвшөл байхгүй. Тэгэхээр ийм байга тохиолдолд бид нар өнөөдөр яарвчлан за одоо 7 сарынх нь одоо гоё болгоё гэж яриад байгаа. Тэгээд одоогийнх нь сайн гэдэг нь хэм мэдээд байгаа. 7 сарынх нь муу гэдэг нь хэм мэдээд байгаа. Ямар ч юм хэрэгжүүлж гаргаж ирээгүй нэг ийм дахин тоглож байгаа энэ үйлдэлийг чинь би дэмжихгүй байгаамаа. Тийм учраас битгий энийг одоо бас дэмжээсэй л гэж хүсэж байна да. Тэгээд та нар өөрсдөө хүмүүсийн конов дарах байх гэж бодож байгаа учраас би лайв хийхээс шийдлээ. Хаян хэрэг гшүүн. Хаян хэрэг гшүүн үгүй ли? Энэ хуулийг дэмжиж байгаа. Энэ хууль чинь зүгээр